бол өнөөдөр үдээс хойш үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралцсан. За энэ хуралдаанаас бол одоо өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг цаашдаа нэмэгдүүлэх үгүй юу гэдэг асуудлаас илүүтэй. За иргэд одоо өөрсдөө хувийн ариун цэврээ сахиж одоо дор бүр нь иргэн мөр хариуцлагатай асуудалд хандах ёстой юм а гэсэн ийм уриалгыг бол гаргасан. За мөн одоо төрийн одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлтэй гишүүд бол одоо мэдээлэл хийж мэдэгдэл гаргасан. За энэчнээс харах юм бол иргэдийн хувьд амны аалтаа зөөж одоо зай хоор зайгаа байрах гараа сайтар угаах гэх иргэний хариуцлагын асуудал бол чухал юм а гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсэн. За мэдээж төрийн байгууллага холбогдох одоо улсын онцгой комисс зэрэг байгууллагууд, хууль хүчний байгууллагууд бол цаг алдалгүй энэ цаг мөчид гэсэн ажилласан хിവэрэ байгаа юм а. Тэгэхээр манай улсын хувьд цаашдаа сар тахлын дотоод та алдахгүй байхын тулд бас хууль эргэцүү орчноо хүртэл өмнө одоо энэ хаврын өмнөх одоо хаврын чуулганаар бол хилцэн баталж иргэдийн одоо амь нас, эрүүл мэндийн эдийн засгийг хамгаалах чиглэлд бол хууль эргэцүү орчин хэдийнэ бүрдсэн. За одоо яг энэ цар тахлын сэргийлэх чиглэлд бол одоо холбогдох хууль эргэцүү орчин бүрдсэн учраас зохиомлоор үн нэмдэг энэ асуудал бол байх хуулийн өрөөнд бол одоо байхгүй ма гэсэн ийм тайлбар мэдээллийг бол өгсөн. За ингээ үзэгч та бүхэндээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн мэдээллийг бүрэн ихээр нь үзүүлээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлаа 20 оны 11 сарын 11-ний өдөр 13 цагт болдлаа. Тэгээд мэдээж ийм хурлаар бид энэ олон нийтэд тархаад байгаа цар тахлын өвчнөд холбоотой асуудлаар хурлцсан. Ингээд ард иргэдэд сэрэмжлүүлэг анхааруулга гаргахаар шийдлээ. Хувь хүний хариуцлага энэ ариун цэвэр одоо байнгын масаар хэрглэж байгаа гараа угааж авах тийм ээ тогтмол ингээд бие биедээ хариуцлагатай юм одоо үг хэлж авах ийм асуудлуудыг бол ард иргэдэд өрөөлж байна. Ингээд төр засаг засгийн газар яаралтай арга хэмжээнүүд авч байна. Одоо хувь хүн ард түмэн та бүхнээс танаас өөрөөс чинь одоо бүх зүйлийг шалтгаад болчиход байгаа гэж анхааруулж мэдээлэл гаргаж байна. За ингэж. За ард иргэдэд бас анхааруулах сэрэмжлүүлгийг үндэсний аюулгүй байдлын зөвлөөс өгч байна. Монгол улс 2020 оны 1 сарын 14-нд хил хязгаараа хааснаас хойш өнөөдрийг хүртэл дэлхийн нийтэд тархсан цар тахал COVID-19-ийг дотооддоо алдлуугаар амжилттай барьж ажилласан. Харамсалтай нь Оросын холбооны улсаас хүнсний бүтээгдэхүүн тээрвэрлэж ирсэн жолооч тодорхой 20 төрийн дэглэмдээ 21 хоноод карантинаас гарсан ч гэсэн дахин одоо коронавирус илэрч гэр бүлийнхэн хүнд халдварсан ийм одоо хүндрэлтэй нөхцөл байдал үүслээ. А нөхцөл байдал цаашаа хүндрүүл бид нар энэ 20 төрийн дэглэмний цааш нь сонгож ажиллах ийм нөхцөл байдал үүсхийг бас ард иргэдэд урдсан сануулъя. Гэхдээ манай ард иргэд одоо өвмөж болохгүй тайван байх хэрэгтэй. Биеиндээ хариуцлагатай хандах ёстой. Ахын зөрийг одоо сайтар сангах ёстой. Хүнсний байдлыг бид нар засгийн газар урьдсан байдлаар төлөвлөж ажиллаж байгаа учраас хүнсний янз бүрийн хомсдолд орохгүй. Үүнд одоо манай ард иргэд бити санаа зовоороо дэлгүүр хоршоо зах зээлээр явж бараа бүтээгдэхүүнийг бүгнөөр нь худалдаж авах шаардлагагүй. Урдын хэвийн байдлаар одоо бараа бүтээгдэхүүнээ хүнснийхээ зүйлүүдийг авах ёстой. Ийм одоо хангамж одоо засгийн газар хийцэн байгаа. Тийм учраас зохиомжтой хүнслийг одоо бити үүсгээрээ. За хүндэт иргэдэд 2020 оны 4-р сарын 29-ний өдөр Монгол улсын хурлаас цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн нөлөөллийг бууруулах тухай хуулийг батлан гаргасан. За энэ хуулиар иргэн бүрийг нийтийн эрх ашиг, нийтийн эрүүл мэндийг хамгаалах, үндэсний аюулгүй байдлын энэ асуудлыг хамгаалахын тулд иргэн бүр үүрэг хариуцлагаа өндөрдүүлж 20 цэрийн дэглэмийг чанд сахиж хувийн ариун цэвэр төрийн холбогдох байгууллагуудаас тавьж байгаа шаардлагыг чанд биелүүлэхийг үүргэжүүлсэн. Энэ бол онцгой нөхцөл байдлаа. Эрүүл мэнд, үндэсний аюулгүй байдал, хүмүүсийн амнас, эрүүл мэндийн холбоотой асуудал. Ийм учраас иргэн бүрийг хуулиар чанд сахиж биеиндээ шаардлага тавьж ер нь энэ хүндрэлтэй үеийг өв санааны нэгдэлтэй давхын төлөө хамтарч ажиллахыг уриалж байна. За үүний тулд хамгийн гол нь тайван байдлыг хангаж худал хуурмаг мэдээллээр нийгмийг зочирдоохгүй хүмүүсийн дархлааг дордуулахгүй байж одоо нийтийн эрх ашигын төлөө өв нэгдэлтэй сахилах хариуцлагатай өндөр ухамсартай энэ цаг үеийг давхыг уриалж байна.